Энэ хөтөлбөрт оролцож байгаа хүмүүст үнэхээр ийм эд шидийн ийм өөрчлөлт гарч байгаа нь миний сэтгэлийг их татсан байгаа. Би өөрөө ингээд хүмүүст тэгэл заслын зөвлөгөө өгдөг, дондох хэмжээний чиглэлээр ажилладаг. За эдгэрлийн дасгалжуулалтын 3 сар, сэтгэлийн шидийн 3 сарыг үндсэндээ бол дуусж байна. За энэ хугацаанд бол миний амьдралд олон өөрчлөлт гарсан. Яг өөрийгөө ингээд шинжээд үзэх юм бол жижиг санаа зовлтууд их төгшөөр, гэхдээ тийм их хэмжээтэй биш хэрнээ байнгын нэг тийм сэтгэл зүйн төлөв надад их байгаад байсан гэдгээ анзаарсан. За мөн одоо унтаад амрах, нойроод маш сайн авдаг болсон. Төвлөрөх чадвар бол эрс дээжилсэн ийм сонирхолтой аялал байлаа. Миний хамгийн гол одоо эндээс авсан үр дүн бол ер нь хүний энэ оюун санаа, хумсар үнэхээр хязгааргүй байна. Энэний хүч гэж үнэхээр байдсан байна гэдгийг маш илүү их мэдэрсэн. Одоо маш энгийн тэр аргачлалуудыг санал болгож тэрүүгээрээ ер нь оролцогчтой ингэж чадваржуулдаг нь бол үнэхээр одоо маш том онцлог байсан. За мөн ангаах ухаанаар тийм ээ одоо идэх боломжгүй байгаа өвчтнүүдийг идэж байгаа тэр түүхийг сонсоод явах маш сонирхолтой байсан. Яагаад гэвэл шинжлэх ухаанаар бол энийг эмчил эмчилнэ. Энэ бол эмчилгээгүй гэдэг зүйлүүдийг зааж сургаж ирсэн бол энэ хөтөлбөрт оролцож байгаа хүмүүст үнэхээр ийм эд шидийн ийм өөрчлөлт гарч байгаа нь миний сэтгэлийг их татсан байгаа.